Танай байгууллага дээр хүний эрхийг одоо асуудал хариуцсан ийм бүтц байна уу? За эсвэл одоо тодорхой мэрэгжилтэнч гэдэг юм уу? Аль нэг одоо дарга нь давхар хариуцдаг ийм бүтц байна уу? 2021 он гарсаар хүний эрхийн зөрчил одоо яг ялангуяа энэ 20 ангиуд дээр хэдэн удаа гарсан бэ? Энэ дээр ямар нэг арга хэмжээ авсан уу? Хоёр асуулт. За нэг санал байна. 461-р анги дээр өнөөдөр иргэн одоо одоогийн асуудал маш хүнд байна. Тэгэхээр хэрвээ энэ хүн энэ залуугийн амь нас эрүүл мэнд тохирвол энэ хариуцлагыг бол бид нар нэлээ хатуу тооцсон шүү. Энэ одоо олон улсад Монгол улсын нэр хүнд одоо маш унна. Яагаад гэхэлэр энэ залуу үзэл бодлоо илэрхийлснийхаа төлөө жагсаалт цуглаа хийснийхаа төлөө хоригдсон. Тэгэхээр энэ бол өөрөө маш ноцтой сэдв шүү гэдгийг одоо та нар мэдж байгаа үст дээ. Юу нэг энэ хүний эрхийн асуудал дээр бол бид нэрийг ерөөсө ялгуурлан гадуурхаж болохгүй гэдгийг л олон улсын хүний эрхийн пактад хэлээд байгаа шүү. Тэр хүн аль намыг дэмждэг байх нь хамаагүй, дэмжилгүй байх нь хамаагүй. Энэ хүний эрхийг л зөрчиж болохгүй гэдгийг л бид нар яриад байгаа. Өнөөдрийн байдлаар 37,000 иргэнээ бид нар хийсэн үгнийхэн төлөө хийгээгүй хэргийн төлөө улс төрөөр хийсэр хилмигдүүлчээд өнөөдөр ингээд зовоо сууж байгаа арт юм шүү дээ. Тэгэхээр энийгээ битгий мартаарай. Энэ хүн дээр одоо ямар тусламж үзүүлж байна? Эмнэлгийн тусламжаас гадна одоо сэтгэл зүйн юм уу? Одоо тийм дэмжсэн одоо энэ өсөлтөнгөө зогсоох талаар ямар нэгэн одоо арга хэмжээнүүд авдаг ийм механизм танарт одоо байна уу? За гурав дахь асуудал бол энэ шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар дээр маш их асуудлууд олон он жилээр дарагдаад байгаа. Жишээлхэд одоо арчсан намын үед ажиллаж байгаад ажилласаа халагдсан хүмүүс бүгд шийдвэр нь гарчаад байхад ажилдаа эргээд орч чаддгүй. Ягаад гэхээр шүүхэн шийдвэр одоо шүүхийн тэр хууль нь гарчаад одоо шүүхээр эцэслэгдээд энэ хүнийг ажилд нь томилох ёстой гэдээ гарчаад байхад одоо хүртэл тавихгүй ийм кейс бол хэдэн мянгаараа байгаа шүү. Энэ асуудал дээр одоо яаж хандлах гэж байна аа? Энийгээ хизээ шийдэх гэж байна аа? За тэгээ төгсгөлд нь хэлэхэд одоо бас сая нь ковидын үеэр хүний эрхийн асуудлууд яригдахад загжив дарга бол үнэхээр бас хүчин чармайлт гаргаж ажилласаа. Шүүхэн шийдвэрийнхаа манай одоо надтай бас нэлээд холбоотой ажиллаж хүний эрхийн чиглэлээр бас энэ үед одоо хамтарч бас сайн ажилласан шүү гэдэг би бас цохон тэмдэглэе. За хөөцөн маягаар дөрөнгө. Ямцгт гүшүү асуулт. За одон туяа гүшүүний бас ярьж байгаа хүний эрх зөрчихгүй байх, хүний эрхийг хамгаалах энэ чиглэлээр одоо хэлж байгаа санал одоо асуулттай бол санал нэг байгаа. Ер нь бол Монгол улсын үндсэн хууль заасан хүний одоо үндсэн 18 эрх байж байгаа. Энэ хизээч одоо хаанч зөрчигдөх ёсгүй. Энэ тал дээр Монгол улсын их хурл, Монгол улсын их хурлын хууль зүйн байнгын хороо, хүний эрхийн дэд хороо, за хүний эрхийн одоо үндэсний комисс зэрэг байгууллагууд бол хуулиар хүлээсэн чиг үүргээ хэрэгжүүлж одоо илүү анхаарал тавьж ажиллах ёстой. За мөн одоо хууль сахиулах байгууллагууд гэсэн хуулийг хэрэгжүүлдэг байгууллагууд гэсэн энэ талд анхаарч ажиллах ёстой. Хүний эрхийн үндэсний комиссийн тайланг бид нэр одоо өнгөрсөн 6 сард хэлэлцсэн. Яг үүнтэй холбогдож улсын их хурлаас тогтоол гаргасан. Хүний эрхийг одоо хизээч хаанч зөрчихгүй байх ёстой. Хүн хэдийгээр одоо өнөөдөр эрхээ хязгаарлуулсан байгаа ч гэсэн тэр шоронд байдг юм уу, тэр 20 ангид байдг юм уу те. Тэнд одоо хоригдчих байгаа сэжигтэн яллагдагч нар ямар нэгэн байдлаар одоо хүний эрхээ зөрчүүлэхгүй байх ёстой. Энэ тал дээр одоо бас манай улсын их хурлаас гаргасан тогтоолд тодорхой тусгагдсан. Энэ хүрээндээ бид нар бас шалгуурыг тавьж ажиллах ёстой гэдэг дээр санал нэг байгаа. Энэ тал дээр цаашд бас манай хууль зүйн байнгаараа хүний эрхийн үндэсний хороо, хүний эрхийн дэд хороо анхаарч ажилланаа. Хүний эрхийн үндэсний комисс ч гэсэн бас хуулиар хүлээсэн чиг үүргээ хэрэгжүүлэх ёстой. За мөн зөвхөн энэ хууль сахиулах байгууллагууд бас энд анхаарч ажиллах ёстой гэдэг дээр санал нэг байна. За бус асуудлын тухайд бол яг нэг хилцж байгаа асуудалтай холбоогүй учраас шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрынхан хариулах нь зөв байхаа гэж бодож байна. Тодорхой тоо баримтууд дээр ямархуу байгаа талаар бас мэдээлэл өгч хэн зүг байхаа шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар. Шүүхэн шийдвэр үйлдвэрлэх газар тул хүний эрхийг хязгаарладаг байгууллага учраас хүний зам ёсны эрхийг бол хязээ зөрчүүлэхгүй. А за ямал буюу үүсвэл эрхүүд бол шүүхэн шийдвэрээр хязгаарлагдж байгаа орчин шүү дээ. Ер нь за шүүхэн шийдвэр газраас хэн тайлбар? За 23 шүүхэн шийдвэр үйлдвэрлэх газрын дагуу загж байгаа.
За хүндэт их хөлийн дараа эрх мөшүүдийн энэ өглөөний мэндийг өгье. За шүүгийн шийдвэр гүйцэтгэх газрын эрх газрын дараа хорон дагдж одонтой гишүүний асуултанд хариулъя. За шүүгийн шийдвэр гүйцэтгэх газарт бол хүний эрхийг зөрчихгүй байх талаас нь бүхий л боломжийг эрэлхийлж 24 цагаар бүх одоо өөрөө тасалхаануудыг, орох байруудыг, бүгэлд нь бариуцлах байруудыг, цагдаа орох байруудыг бүгэлд нь камерын хяналтанд байлгаж зөвшөөрлөж ажиллаж байна. За энэ асуудлыг бас манай нийгмийн ажилтан сэтгэл зүйчд бас хариуцаж хоригдж байгаа хоригдл хоригдогч баримтсан этгээдүүдтэй байнгын харилцаж байдаг. Нөгөө төгөр манай хорх ял идэвхтэйлэх албаны асуудал хариуцсан дарга, албаны дарга, орхоос үр дүүлийн ял идэвхтэйлэх асуудал хариуцсан зарга албаны дарга нарын ажил үүргийн хуваарь, ажлын байрын тодорхойлолт нь энэ байдаг юм аа. За хоёр дахь асуудал бол иргэн од баярын тухай асуулаа. Иргэн од баяр өнөөдөр 17 дахь өдрөө өшгөлөн зарлж байна. Нойт өшгөлөн. За биеийн байдал бол хэвэн байна. Даралт 170. За цусны даралт нь цусны зүрхний цохилт бол 95 байгаа. За зингийн алдагдал 10 гаруй кг. Өөртөө нас уулзаж гэр бүлийнхээ нас ярьж байгаа. Тэгээд өшгөлөнгөө сайн дураар зогсоохгүй байгаа. А манай эмнэлгийн хяналтанд байгаа бид нар бол өшгөлөн зарласан этгээдэд авч хэрэгжүүлэх журмын дагуу ажиллагаа явуулж байгаа. За нөгөөдгөө захиргааны шүүгэн шийдвэр гүйцэтгэх ажиллагаа бас хэрэгжихгүй байгаа юм зүйлүүд бас хувь хэмжээнд бага байгаа зүйлүүд байгаа. Энэ бас хууль эрх зүйн орчинтой холбоотой юмнууд байна. Нөгөө төгөр нөгөө хариуцагч нь өөрөө бас давж алддаг. Ингээд шүүхийн процесс явдаг учраас бас энэ цаашдаа бас үргэлж сонжирсан юмнууд байгаа. Нөгөө төгөр шүүхийн шийдвэрийг захиргааны чиглэлээр албадан гүйцэтгэх хууль эрх зүйн орчин бидэнд дутуу байна. Анхаарал тавьсан баярлалаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Хүний